230% буюу 10.46 их найд Америк доллар. Грек 161% буюу 479.83 тэрбум доллар. Ямайка 139% буюу 13 тэрбум доллар. Ливан 136% буюу 4 тэрбум доллар. Эритреа 134% буюу 1 тэрбум доллар. Итали 120% буюу 239 их найд доллар. Португал 107% буюу 239 тэрбум доллар. Ирланд 105% буюу 160 тэрбум доллар. Америк нэгдсэн улс 103% буюу 18 их найд доллар. Сингапур 101% буюу 411.9 тэрбум доллар.